Сайн байна танаар хүмүүс зөвчтэй тань мэдхүүлээс бэлтгэн хүрдэг чанар нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхэлж байна. Энэ удаагийнхаа дугаараар үзэгч та бүхэндээ бид хүн өвдийн цаг хөтөлбөрийн хэрэгжилтийн талаар хөндөн хүрэхээр бэлтгэж байна. Тэгэхээр зэрэг Сүхбаатар дүүргийн хэмжээнд төрийн өмчийн 22 сургууль, төрийн бус өмчийн 28 сургууль бол үйл ажиллагаа явуулж байна. Эндээс бол 6 сургууль нь ахлах сургууль байгаа. 16 бага сургууль үйл ажиллагаа явуулж байгаагаас яг зориултын гал тогоотой гэдэг нь бол 6. 6 сургууль бол шаардлага хангах хувьд одоо өөрөө цэслэгтэй тэгээд метр квадрат нь хөрөлцөөстэй урсгал зохион байгуулалтын төр бүх шаардлагыг бол хангасан гэдэг нь бол зорилтын алтаа гэж үздэг байгаа. А бусад 10 сургууль нь бол одоо зорилтын бус гэдэг нь одоо өөрөө цэслэгээ хөрөлцөөгүй метр квадрат энд одоо 1 хувь суудалд ногдох метр квадратаас хангалтгүй галт тогоонуудаа бол үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр яг одоо үзэгч та бүхэндээ бид хүн 4-р сургууль дээр ирсэн байна. Тэгэхээр яг одоо дотор үдийн цай хөтөлбөр манаас хэрхэн хэрэгжиж байгааг бол ойл орч шалгаж үзье тийм ээ. Бас хэрэгжээд бол нэлээд удаж байна. Тухайлбал 2006 оноос эхлээд үдийн цай хөтөлбөр хэрэгжиж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр танай сургуулийн хувьд ер нь хэр хэрэгжиж байна? Хүүхдүүд ер нь үдийн цай хөтөлбөртөө ер нь хэр сэтгэл хандлан байна? Үдийн цай хөтөлбөрийг хэрэгжүүлэх зорилгыг бол дэмжиж, манай сургууль дээр бол үдийн цай ажлын 5 өдөрт халуун хоолоор үйлчилж байгаа. Өдөр болгон бас идэж байгаа бүх хүмүүсээс илчлэг калькулятор Төсвөөс өгч байгаа 600 төгрөгөнд үдийн цай гэдэг үтэн дээрээс ярил болох юм. А үдийн халуун хоол цайгаар үйлчлэх гэдэг тал дээрээ бол арай хүрлцэхгүй. Тэгэхдээ хүүхдийн өсөлт хөгжлийг хэвийн байлгах, хүүхдүүдийн сурлага, бие биелдрийн хөгжилт нь шимт бодисын хэрэгцээг хангах зорилго дээр нь бол халуун хоолоор үйлчлэхээр килокалорийн хэмжээг бол яхах аргагүй харж үзэх шаардлагатай болж байгаа. Тийм учраас килокалорийн хувьд бол цаанаас хяналттай хоол зүйлчтэй ч юм уу сургуулийн эмч хянаад ч юм уу ингээд энэ тал дээр нь бол анхаарч явж байгаа л да. Хүн физиологийн хэвийн үйл ажиллагаагаа хангах боломж хичээлийн цагуудад хомс байдгаас бага насны хүүхдүүдийн хоолтыг буруу горим тогтож эхэлдэг байна. Энэ хүү горим нь насанд хүрэхэд хадгалагдаж цаашид зуршил болох хандлагатай байдаг учраас бага насны хүүхдүүдэд зөв хоолтыг төлөвшүүлэх нь өвчин эмгээс сэргийлэх чухал үр дүнтэй байдаг байна. Иймд улсын хурлд 2006 оны 66 дугаар тогтоолоор үдийн цай хөтөлбөрийг баталж мөн оны 9-р сарын 1-ээс эхлэн хэрэгжиж эхэлсэн байдаг. 2006 оны сүүлийн хагас жилд 1-2 дугаар анги, 2007 онд 1-4 дугаар анги, 2008 онд 1-5 дугаар ангийн сурагчдыг үдийн цай хөтөлбөрт хамруулж, 2007 онд нийтдээ 10 тэрбум төгрөгийг үдийн цай хөтөлбөрт зарцуулсан бол 2008 онд улсын хэмжээнд 1-5 дугаар ангийн 196 мянган хүүхдэд 16.5 тэрбум төгрөгийг зарцуулсан байх юм. 2007 онд үдийн цай хөтөлбөрийн хүрээнд ерөнхий боловсролын сургуулиуд хэрэглэгдэж байсан үндэсний бүтээгдэхүүний чанар аюулгүй байдалд 2008 онд хийсэн шалгалтаар нийт сургуулийн 71.4% нь зориултын бус тээврийн хэрэгслээр зөөвөрлөдөг, 37.6% нь бүтээгдэхүүний өдөр бүр, 23.8% нь 5-7 хоногийн, 28.5% нь 14-с дээш хоногийн нөөцтэйгээр үндэсний бүтээгдэхүүнийг татан авч нөөцлөдөг. Хүнсний төхөвд бүтээгдэхүүний хангалттай хувьд бол нэгсэн зохион байгуулалтгүйгээс одоо тухайн үйл ажиллагаа явуулж байгаа хувь хүн болон аж ахуйн нэгжмүүд мань бол одоо айл өөрснийхөө боломжтой цэгүүдээс хүнсний төхөвд бүтээгдэхүүнээ татан авж байна. А энэ дээр бол нэгдсэн журмаар батлагаатай хүнсээр хангаж өгөх юм бол одоо хүүхдэд аюулгүй хүнс тэ хүрэх илүү одоо бас эрсдэл буурах тийм ачаал бүхэлдээ байгаа. Хүнсний бүтээгдэхүүнүүдийг ер нь хэр хугацаанд бол татаж одоо яг өөрсдийнхөө гар дээр бэлэн болгож байна. Аа манайх нөгөө хүнснийхээ бүтээгдэхүүн эргэлтийнхээ бүтээгдэхүүнийг болохоор зэрэг 2-3 хоногийн нөөцтэйгээр авч бэлтгэдэг. Тэгээ шууд эндээ болсруулаад эндээ болохоор зэрэг халуун үйлдвэрлэл явуулах энэ халуун цэх өрөө. Эндээ болохоор энэ 2-р хоол, 1-р хоол энэ дээрээ хий чинь 2-р хоолны тогоо нь энд байж гин. Тэгээ энэ зориултын бас 1-р хоолны одоо хүүхдийн цайгаа их зориултын тогоо нуттай. Тэгээ жигнэх тийм төхөөрөмжтэй.
Тэгээд эндээ болохоор энэ төгөөхтэй энэ пишэнтэй нарийн бава үйлдвэрлэе явуулчихна. Сургуулиудын 14.4% нь гар угаах нөхцлөөр хангаагүй. Гар угаагуурын тоо нормтив хэмжээнээс 3 дахин цөөн буюу 107 сурагчид нэг гар угаагуур ногдож байсан нь тогтоогдож байсныг шинжилгээ ухааны технологийн сургуулийн багш сурагчдын үдийн цаг хөтөлбөр түүний хэрэгжилтэнд хийсэн шалгалтаа тогтоогджээ. 2014-2015 оны хичээлийн жил эхлээд 3 хоног жахад үдийн цаг хөтөлбөр жигдрээг байсан. Жигдэрч чадаагүй байгаа шалтгаанаа нийслэлийн боловсролын газрынхан түрээслэгч солигдсонтой холбоотой гэдгийг хэллээ. 125 дугаар сургууль болон 111-р сургууль болохоор одоо ингээд маргаашнаас болохоор бэлэн бүтээгдэхүүнээр одоо ингээд гэрээгээ байгуулахаар ингэж ажиллаж байгаа. За түрээслэгч одоо солигдсонтой холбоотойгоор өмнөх газар нь одоо галтгооныхаа байрыг чөлөөлн дараагийнх нь ороод одоо ингээд үйл ажиллагаагаа жигдрүүлтэл болохоор нэг 14-өөс нэг 20 хоногийн хугацаатай бол сургуулиуд болохоор бэлэн бүтээгдэхүүнээр энэ хугацаанд үйлчлэхээр ингээд байгуулгуудтай гэрээ байгуулаад ажиллаж байгаа. Энэ онд 1-5 дугаар ангийн сурагчдад бэлэн бүтээгдэхүүн болон хоолыг өгөх юм. Харин Чингэлтэй дүүргийн нийслэлийн тэргүүний 5 дугаар сургууль 9-р сарын 1-ний өдрөөс эхлэн сурагчдад бэлэн бүтээгдэхүүнийг өгч эхэлжээ. Тодорхойлбол Гурилан бов болон Ундааг үдийн цаанд өгч байна. Ундааны хувьд сорвалтын мөртлөө таган зориултын өгөхгүй. Мөн гэлгэр материалтай болохоор цоолоход хүндрэлтэй байгааг сурагчид болоод багш нь хэлж байсан. Нэг хүүхдэд 600 төгрөгийн бэлэн бүтээгдэхүүнийг олгож байна. Боловсролын яам, боловсролын жухааны боловсролын газар одоо тийм үдийн цаг хөтөлбөрийг зохион байгуулж байгаа одоо эрх бүхий одоо хариуцж байгаа хүмүүс бол ер нь хүнсний бүтээгдэхүүний одоо нийлүүлэлт хангалтын тал дээр тийм нэгэн зохион байгуулалтанд оруулах. За тэгээд хүүхдүүдийг ер нь аюулгүй хоол хүнсээр хангах чиглэл рүү бол төлхөн анхаарахад бол зүг байна. А ер нь бол төрөөс бол 600 төгрөгийг бол одоо сонгогчтой бол үдийн цаг хөтөлбөрт бол өгч байгаа. За харин яг одоо үдийн цаг хөтөлбөртөө бол яг 600 төгрөг маань хөрөлцөөд байна тийм ээ. А харин бол үдийн хоол болоод ирэхээр хөрөлцөхгүй байна гэж ярьж байгаа. Танай тэгээ одоо үдийн цаанд олгож байгаа нэр төрлийн нөгөө бүтээгдэхүүнийх нь юу нь үнэн нь бол яг одоогоор бол харьцангуй бас гайгүй л байна. 600. А зүгээр жоохон хэмжээгийн нэгсгээд нэр төрлийн нэгсэх юм бол үнэн нь бол нэмэх шаардлагатай л гэж бодож байгаа л да. Яг одоогийн өгж байгаа нөхцөлд бол 600 төгрөндөө бид аль болох яг тохирсон хоол өхийг төлөөл хичээж ажиллаж байгаа. Үдийн цаанд олгох хүнсний бүтээгдэхүнд тавих шаардлага. 1-р хүнсний эрүүл ахуйн аюулгүй байдлыг хангасан байх. 2-р гэрээт гүйцэтгчээс нийлүүлж буй нөхцөлд сав баглаа бодолтой шашгалсан байх. 3-р аминдэм эрдэс бодисоор баяжуулсан бүтээгдэхүүн байх. 4-р бүтээгдэхүнд итгэмжлэгдсэн шинжилгээний байгууллага дүгнэлт гаргуулсан байх зэрэг шаардлагыг тавьдаг байна. Харин бэлэн бүтээгдэхүүн нийлүүлж буй аж ахуйн нэгжүүд энэхүү шаардлагыг биелүүлж үйс хэг тодруулах. Хүүхдийн за яг 600 төгрөнд одоо энэ менюнь харьцангуй байгаад байна л да. Бас жишээ нь одоо хүүхдэд бантан ч юм уу тийм махан мах орсон хоол өгөх юм бол килокалор нь ишөө өснө. А эсвэл сүйтэй цагаан буудаа брэсэ өгөх юм бол энэ бол килокалор багатай тийм нүрс ус ихтэй учраас тэр талаараа бол арай бас харьцангуй. Тэгэхээр зэрэг юу гэж хэлэх гээд байна гэхээр зэрэг боловсролын шинжилгээний яам тийм одоо энэ үдийн цаг хөтөлбөрт яг жишиг менютэй баймаар байна. Тийм бүх сургуулиудад жишиг меню одоо яг ийм менюгээр л хүүхдүүдийн хоол өгвөл одоо яг энэ килокалорт хангаж яана гэсэн жижиг менютэй байх юм бол тийм тэр сургуулиуд эргээ баримтлан явах боломжтой. Тэгэхгүй сургуулиуд харилцан айдлгүй янз янз меню зохиодог л да өөр өөрсдийнхоо. Тэгэхээр зэрэг зарим хоол нь бол килокалор өндөртэй байдаг, зарим хоол нь бол килокалортой хөрөхгүй те чанар арай багатай ч юм уу тийм хоолуд бол өгөгдөж байгаа гэсэн. За манай 4-р сургууль бол одоо үдийн цаанд 420-аас 430 хооронд үдийн цаанд хүүхдүүд халуун хоол олгож байгаа. Тэг манай цайны газар бол яг зориултын цайны газраар бол их давуу талтай яг одоо ингээд нэг урсгалаараа яваад яг технологийн дагуу энэ тоног төхөөрөмжөнд суурилагдсан тийм яг зориултын галтгаа байгаа. 2006 оноос хойш өнөөдөр хүртэл бол үдийн цаг хөтөлбөр маань бол хурцсээр байгаа. За харин нэг хүүхдэд бол 340 килокалор хэмжээг бол өдөрт бол авах ёстой байдаг. За харин зориултын галтгаатай одоо сургуулиудын хувьд бол бас 280-аас 340 хооронд бол хилдэлцдэг гэдэг мэдээллийг бол өгч байгаа. За тэгэхээр ерөнхийдөө бол зориултын гал тогоогүй одоо сургуулиудын хувьд бол хилдэлцлийн хэмжээ бол хангалттай хүрч чадахгүй байгаа гэдэг нь бол илэрхийлж байна.
Үдийн цай хөтөлбөр 2006 онд хэрэгжиж эхлэхдээ нэг хүүхэдд 300 төгрөгийн бүтээгдэхүүнийг олгож байсан. Харин өнөөдөр нэг хүүхэдд 600 төгрөг, нэгээр хэлбэл нэг хүүхэдд ногдох мөнгөний дүнгийн тоо нэмэгдсэн. Харин сурагчид өгч буй хүнсний бүтээгдэхүүний чанарт ахиц гараагүй гэхэд хэлсдэггүй. Тиймээс үдийн цай хөтөлбөрийг чанаржуулах шаардлага байна. Эрүүл мэндийн сайдын 207 тод тушаалаар сургуулийн хүүхдийн баг үдийн цайгаар авбал цохох хүнсний бүтээгдэхүүн, үндсэн шимт бодис ба илчлэлийн хэмжээ насны бүлгээр нь заажээ. Тодруулбал 6-аас 7 насны хүүхдүүд махан бүтээгдэхүүн 18 грамыг, будаа гурилан бүтээгдэхүүн 35 грамыг, хүнсний ногоо 35 грамыг, сүү цагаан эдээ 44 мл-ийг жимс жимсгний 30 грам, харин 8-аас 10 насны хүүхдүүд 21 грам махан бүтээгдэхүүн, 38 грам будаа гурилан бүтээгдэхүүн, 39 грам хүнсний бүтээгдэхүүн, 45 мл сүү цагаан эдээ, 30 грамм жимс жимсгэн апл цохох үндсэн шимт бодис илчлэг дунджаар уурэг 13 грамм, өөхтос 9 грамм, нүрсүс 51 грамм илчлэг нийтдээ 340 килокалор байх ёстой байдаг гэж заажээ. Хүүхдийн хоол үйлдвэрлэлийг ажлын 5 өдөрт нь цэс гаргаж ажиллахад хүүхдийн хоол технологийн картын дагуу ажлын 5 хоногийн 3 өдөрт нь махан хоол, 2 өдөрт нь сүүн бүтээгдэхүүн өгөөд явуучаад хүүхдийн шимтэжэл амин дэмн ямар ч хэлсэн хангагдаж явж байна гэж үзэж байгаа. А ер нь бол хоолыг бол яг үндсэн үдийн цайны нэгдсэн меню гаргаад менюныхаа дагуу хүүхдүүдээсээ судалгаа авах эцэг эхчүүдтэй багш анги удирдсан багш нараас нь судалгаа авах бол хоолны дур сонирхол нь бол арай илүүтэй нэмэгдэж байгаа. Энэ нь болохоор хүүхдүүдэд юу нь ачаалбагдaltaй юм бэ гэхээр эрүүл мэндийнхэн хувьд бас ачаалбагдaltaй байна. Сурч хүмүүж тал дээр ачаалбагдaltaй байна тий. Тэгээд нийгмийн эрүүл мэндийг хамгаалах өвчлөгийг бууруулахад бас ачаалбагдaltaй байгаа даа. Эрүүл мэнд талаас болсурал талаас болохоор оюуны хөгжил дээшилж байна. Суралцах одоо итгэл сайтай болж байна. А яс урдгын хувьд бас зөв хоол бидэрт нь бас арай давуу талтай болоод ирж байна. Гэтэл өнөөдрийн байдлаар хүүхдүүд аппл зохих ёстой үндсэн шимт бодисоо авч чадахгүй байна. Үүнд хэд хэдэн хүчин зүйл нөлөөлж байна. Нэгдүгээрт нэг хүүхдэд өгч байгаа 600 төгрөг хүрэлцэхгүй. Хоёрдугаарт зориултын гал тогооны газаргүй. Гуравдугаарт гэрээ хийсэн иргэн аж ахуйн нэмж чанарын шаардлага хангасан бүтээгдэхүүнээр үйлчлэхгүй. Дөрөвдүгээрт хоолны нэгцэн зис байхгүй зэрэг хүчин зүйлүүд нөлөөлж байна. Үдийн цай хөтөлбөр 2006 оноос хойш өнөөдрийг хүртэл хэрэгжиж байгаа. Гэтэл 2006 оноос хойш ашиглалтанд орсон сургуулийн барилгууд бүгд зориултын гал тогоогүй баригдчихжээ. Тэгэхээр зэрэг ихэнх одоо сургуулиуд маань одоо зарим хувийн сургуулиуд гал тогоогүй ч хувийн сургууль байна. Жишээ нь одоо ертөнц King Kids гэх сургуулиуд бол өөрийн гэсэн гал тогоо байхгүй. А эдгээр сургуулиуд маань тэгтээ бүрэн дунд сургууль тэгээд үдийн цай хөтөлбөрийг хэрэгжүүлдэггүй гэхээр хэрэгжүүлдэг. А тэгэр тэд нар бол халуун хоол өгөх ямар ч боломжгүй. Бүтээгдэхүүн одоо өгдөг одоо гурилан бүтээгдэхүүн юм уу сүү цагаан ядаа жүүстэй гэрэт байгууллагуудаас авч өгч дээ. А энэ нь бол харьцангуй одоо хүүхдийн үдийн цагаар авах ёстой килокалор маань 340 килокалорт бол харьцангуй хүртээмж багтай. 600 төгрөгөндөө одоо таарсан тий бүтээгдэхүүнийг худалдан аваад шууд одоо хүүхдэд хүрэхэд бол тэр нь бол хүүхдэд илүү килокалор багтай хоол хүнс очдог. А хэрвээ зориултын гал тогоотой байгаад халуун хоолоор үйлчилж чадах юм бол одоо энэ төрг мөнгөн маань одоо бас арай хөрөлцөө талаас арай бас төхөнтэй. Ер нь бол ер нь сургуулиудыг бол зориултын гал тогоотой тэгээ халуун хоолоор үйлчилдэг байх юм бол 600 төгрөг маань одоо хүүхдэд хүртэмж нийлүүл гэсэн утгатай яриад байна л та. Манд нөхцөлөлдөн хүзэгч та бүхэндээ хүрч байна. Тэгэхээр бол Сүхбаатар дүүргийн хэмжээнд бол 6 одоо сургууль бол зориултын гал тогоотой байна гэсэн мэдээлэл өгч байна. За харин 10 гал сургууль бол зориултын бас гал тогоотой байгаа. Тэгэхдээ ер нь бол бас зориултын гал тогоотой байснаар бол хүүхдүүд хүрч байгаа хоолны чанар бол бас сайн гэсэн мэдээллийг бол өгч байгаа маа. 2011 он үдийн цай хөтөлбөрт аудитын шалгалт хийж дүгнэлтийг гаргажээ. Үүнд үдийн цай хөтөлбөр хэрэгжснээрээ ахиц твшил гарсан хэсэг талаар багш нараас авсан санал сулга авахад санал сулганд оролцсон
3 багшийн нэг нь үдийн цай хөтөлбөр хэрэгжиж ирснээрээ хичээлийн эрт сайжирсан. 4 багшийн нэг нь орлого багтай үрхэн төсөвт нэмэгдүүлсэн болж байгаа. 5 багшийн нэг нь сургууль завсралтад буурахад нөлөөлсөн. Харин 10 багшийн нэг нь хичээлийн чадвар, сурлагын чанар дээшлэхэд тодорхой нөлөөтэй байгаа гэж хариуцсан байна. Харин дээрх асуултанд эцэг эхчүүдийн 51.3% буюу 2 эцэг эх тутмын нэг нь үдийн цай хөтөлбөр хэрэгжиж ирснээрээ сурагчдын сурах идэвх хичээлийн эрсдэлд дахиж гарсантай санал нийлж байгаа гэсэн бол 3.5% нь санал нийлэхгүй гэж хариулжээ. Харин 45.2% нь цаашид сайжруулах асуудлууд тодорхой хэмжээгээр байгаа гэсэн сандлыг өгсөн байна. Энэ дээр судалгаа, эцэг эхүүдээс авсан судалгаа, хүүхдүүдээс авсан судалгаа, хяналт авж байгаа хяналтын зөвлөлийн, хөндлөнгийн зөвлөлийн судалгаан дээрээ сарж үзэхэд бол 600 цаасан дээр хүүхдүүдийн илчлэг калоритой хоол ундаар хангах бол худлаа. Тэр бол худлаа шүү дээ. Тэгээд энэ судалгаан дээрээ сараад үзэхэд бол яг үнэхээр эрүүл шаардлага хангасан шимт дэжэл сайтай хоол өгье гэдэг юм бол амин дэм эрдэс үүсэр баялаг хоол өгье гэдэг юм бол тэр 600 төгрөгд дээр бол анхаарах хэрэгтэй болоод байгаа юм л да. Зүгээр яг хэдэн төгрөг гэдэг бол би тодорхойлж чадахгүй шүү дээ. Тийм болохоор энэ дээр яг энэ хоол цай өхөн зөв юм аа. Энийг дэмжих зорилгоор бол үдийн цаг дэмжих зорилгоор халуун хоол болгоод байгаа нь хүүхдүүдийн тэр шимт бодис авах те амин дэмээр хангалттай хоол идээд сурлага хөдөлмөр нь нөлөөд сайнаар нөлөөлөх эрүүл мэндэд нь зах хэмжээгээр нэмэр болж байгаа учраас аль болохоор хоолны газрын зориултын болгох тэр шимт дэжээлтэй хоолыг хоол зүүчтэй болгох бас хоол зүүч гэдэг чинь бол энэ хүүхдүүдийн тэр хоолж байгаа хоол бус юмд бол их нэмэр болж байгаа юм. Тийм болохоор хоол зүүчтэй болох тоног төхөөрөмжийг сайжруулах ийм л хэрэгтэй байгаа юм да. Ямар хоол бол өгөх вэ? Заримдаа бодаатай мантуун бол зүгээр. Мантуун бол сүүдээ бута арт тэгээд борцог гээд зөндөө хаалгаж байгаа. Тэгээд гоймонтой шүл. Амттай. Өдөр болгоо янз янз бол идэв шв. Өнөөдөр бол арт ууж ин богтой. Ер нь янз бүрийн хаалгаж байгаа шв. Ямар ч хамаагүй болж байгаа. Үдийн цай хөтөлбөр цаашид улам сайжруулах хүүхдийн эрүүл мэндэд тустай. Амин дэмтэй хүнсний бүтээгдэхүүнийг хангах асуудал дээр анхаарлаа хандуулах шаардлагатай байна. Энэ хിവэрэ өнгөтэй ундаа нэг ширхэг гурлан бовтой үдийн цай хөтөлбөр хэрэгжиж хэрэгцсэн нэртэ нэг үгээр хэлбэл нүглийн үдийг гурлаар хурсан ажил хийх шаардлага байна уу? Харин үүний оронд цэцэрлэгийн тоог нэмэгдүүлж цэцэрлэгт хамрагдаж чадахгүй байгаа хүүхдийг хамруулах шаардлагатай байна. Ямартай ч хүүхдүүд аюулгүй эрүүл илчлэх сайтай хүнсээр хангахдах ёстойг энд сандлая. Төрөөс нэг хүүхдөд 600 төгрөгийн хүнсний бүтээгдэхүүн бол олгож байгаа. Харин энэ хүнсний бүтээгдэхүүн бол тийм ч шаардлага гаргаж чадахгүй гэж хэлж байгаа юм. Тиймээс цаашдаа бол хүний хүүхдөд өгч байгаа 600 төгрөгийн хэмжээг бол нэмэгдүүлэх шаардлага байна. Ингээд энэ удаагийн чанар нэвтрүүлэг маань хин төрөд өндөрлөж байна. Дараагийн дугаар уулзтлаа. Төрөө баяртай.